Дээ, сайн уу баяртай бүгдэнд энэ өдрийн мэд. Тэгээд бүгдээрээ аа RP танилцуулгатай тавтай морил. Тэгээд энэ удаа хэдүүлээ. Cycle 1 A11 хүлэнчтэй хэдлээ. 11 M11 тийм байна. Royal Pass-та танилцууллоо. Тэгээд би яг boost хийхээс өмнө guess RP танилцуулах видео хийчихье гэж бодоод record хийгээ сууж байна. Тэгээд ороод хамтдаа танилццгаа. Okay. За ямар ч хэсэн сая арп ма нэгцэн. Тэгээд би өгт хараагүй байгаа. Ямар ч ус эхлээд арп гайдвал шууд апгрейд хийгээд элит пасс плас нэгээд окей. Ингээд 13 левел хүрчихлээ. Нөө би нэрээ энэ ч волюм нэмэхгүй бол заацмаа окей. За сайн нэг сет малга скар элискин нэг маск өгч байгаа юм байна. За шууд энэ чинь сэхлээ танилцчихъя. За левел 1 дээр бол нэг юм сеттэй скарели. Им ски өгч байгаа юм байна. Энэ ямар хөрх хийх юм бэ? Тэгээд мэдээж юзи сайн тэгээд 5 левел дээр нэг юм толгоо өгч байна. Бас маск өгч байгаа юм байна юм. Өө ин ямар хөрх маск ус. За 7 дээр мэдээж юзи 10 левел дээр им хэлмний ски өгч байгаа юм байна. Ямар хөрх хэлмний ски юм бэ? За 13 дээр юзи, тэгээд 15 дээр аватар. А тэгээд нэг юм орнамент өгч байгаа юм байна. Зүгээр ингээ арп дээр хөдөлгөөн өгч байгаа юм байна. За яг үе 17 дээр юзи. А 20 дээр шүхрний скин, молотовны скин. Хөөхөн молотовны скин байна. Тэгээд 23 дээр нэг юм бах өгч байна, юзи өгч байна. 25 дээр ингээ арп дээр сет өгч байна. За 27 дээр мэдээч юзи, за 28 дээр room card, 30 дээр онгоц. За бас нэг хөдөлгөөн. Ба яг хурдтай нэг бүжгийн хөдөлгөөн бидс нэг юм тэмтрээд идэг нэг агаар төрхи ханс. Тим бүжгийн хөдөлгөөн байна. За 33 дээр юзи. 35 дээр юзи нисг өгч байна. Fruit of Beast. Шар юзний скин нэг нөгөө нэг шар эмочтой юзний скин байдаг шүү дээ. Тэнгтэй их төстөө юм байна. За 37 дээр юзи. 40 дээр 16 E4 скин. Уу. Миний ямар хөрх скин бэ? Айс. За 43 дээр мэдээч юзи. 47 дээр юзи. 48 дээр нэг хоног room card. 49 дээр 2 classic crate. Тэвц. Окей. Сонгож авах юм байна. Эрэгтэй эмэгтэй хоёр хувцснаас сонгож авч болох юм байна. За эрэгтэй хувцс нь бол нэг ингэж харагдаж байгаа юм байна. Ийм толгойтой. Энд чинь нөгөө нэг ямар нэг юм юу шидтэй бичээсэд идэж штэ тесэрч мэсрээд идэг. Хятад хэрэг кинон төр гараад идэг. Ийм юмтай толгой байх шиг байна. Тэг баахан тийм нэг мөрөн дээрээ бас нэг тийм юмтай бай. Судар гэх юм нүүд юу гэдэг вүлээ. Таринтай цаас ханс. Тэгээ нөгөө эмхтэй хувцас. Оо, воо, воо. Эмхтэй хувцас нь болохоор хоёр юм хөөрхөн нэг юм чигшэг юмтай муужганы чигшэг юм хөөрх юмтай байна. Тэр нэг хоёр талтай өргөн бондгор чимэглэлтэй. Тэгээ дартлынх нь энэ юу нь бол хөдөлдөг. Бэлгүүсэр ууяа доош унжтсан байгаа энэ юм нь хөдөлдөг. Тий, нэг эмхтэй нэм, эрэгтэй нэм. Хоёр төрлийн найл айл нь гоё юм байна. Айл айл хоёулынгийн навуул гоё юм байна гэхгүй нэг юм. RP байгаа мэн окей. Зэ өөрчн RP дотроос хийдүүлээ. За open crate гинэ. Crate дотроос нь season 2-ын юуны хувцас авч болж байгаа юм байна. Bunny set авч болж байгаа юм байна. Бас энэ Dacia-ны гоё skin байгаа мэн. Dragon Hunter Dacia гэд. Энэ season 5-ын Batman-ы хувцас шиг нэг юу байд штэ. Тэр season 5-ын RP-ийн хувцснууд гарч ирсэн байна. Season 12-ийн RP хуцснууд гарч ирж байгаа мэт. Season 12 skin. Ерэн season 5 season 12-ийнх, тэгээ season 2-ийнх туслаад энэ дот нь гараад ирж байгаа юм байна, тийм ээ. Энэ доошлооч гисэн. Оо, энэ миний хамгийн дуртай set байна. Хамгийн дуртай нь чааша 90 дуртай set-үүдийн нэг байна. Энэ stoy set шүү дээ. Nice. 91 ховорхон set энэ дөр орж ирсэн байгаа юм байна. Okay. Ач шууд ингэж юзигээр бас нэчүүл дэм штэ. Зя тэгээд оо хоёр боод ус ороод ирсэн байна.
За нөгөө төх нэг асуу сураглаад байдаг хүмүүст маань энэ RP-ийн дээрээсээ 3 дахьт нь үсний засалт орж ирсэн байх шүү. Үсний засалт 1200 UC-гээр үсээ 2 салаад засдаг тийм үсний засалт орж ирсэн байх шүү. Энийг хүмүүс амар их асуудаг. Энэ хэзээ орж ирэх бол гэж асуудаг бол энэ удаад үсний засалт маань иргэн иржээ. Юу? Энэ бол nice. Уг энэ нүүрний царай нь ирсэн бол бүр солиорулж байгаа байхгүй юу? Тэ зүгээр яг гэхгүй. За өөр энэ дотроос нь За RP 50-ийн хувцсыг сонгож авч болж байна. Эсвэл нөгөө RP-ийн хувцсыг энэ нэг шоо шиг юмар, дроп шиг юмар сонгож авч болж байгаа юм байна. Тэгээд энэ юунуудын бас ингээд толгоонуудын сонгоод авчулж байгаа юм байна. Энэ бол тэр жигтэй бүр үсний засалт юм байна. Би толгоон дээр чим ихэлтэй гэдсэн чинь. Тийм, тэгээд юм пенис кей нэг иймэрхүү юмнууд сонгож авч болж байгаа юм байна да. Тийз тэгээд өөр чинээс юу хийгээд идэвлээ. Ийш орж бол нэг юм хийгээд байдаг та энэ дотор ч билүү. Энэ чинээс ямар ч үсэн нэг нь коллект хийх юм шиг байна 182 point. Өөр нэг юу байгаад идэв шүү дээ. Тэрийг удаа ханаас орж авт юм бол 1000 UC-гэр худалдаж аваад иддик. RP point card байгаа мэн энэ хэдийн бүгдийн UC гээд collect арчи. Энд дотор байт юм болов уу? Энд дотор байт юм болов уу? Байна шин. Энийг бодлож авах хэрэгтэй. Оо энэ яж дарагдахгүй бас. 27. Яа зэ зэ энийг нэрээ худалдаж авахар яа дэш хүмүүс 1000 UC-гэр энийг худалдаж аваад тэгэх юм бол RP чи 10 level нэмэгдэн тэгээд даалгавар биелүүлээд 1000 UC-г энэ чинээс ингээд буцаагаад коллект хийгээд авчдээ шүү тэгээд энийг 4 удаа 5 удаа ч вэ нү 5 удаа ингээд 1000 UC-г худалдаж авах боломжтой тэгээд даалгавруудаа биелүүлээд UC-нүүдээ буцаагаад аваад явах боломжтой нэг юм байдгий шүү тий. Тэгээд тэгээд энэ бичлэгтээ мэн аптэсэн бүх хүмүүстээ маш их баярлаа. Бүгднийх нь бустэнд намжилт. Тэгээд буст хийх байгаа зүгээр тоглож байгаа хүмүүсийнх нь матчууд намжилт олоо олон чиг гээд дээрээ дараагийн бичлэгээр уулзлаа дүр. Баяртай уншнуудаа. Баярлаа.